자, 되게 다 어떤 운율 어떤 price 어떤 value 이런 것도 산 뭐든지 하우스도 마마 되게로서 단위 төлчгөө мөнгө аа та жишээгээр ярих юм бол одоо та 100 төгрөг төлөө 50 төгрөгийн үнэлгээтэй үнэлэмжтэй юм авах ёсгүй маа. Тэрний оронд та 50 төгрөг төлөөд 100 төгрөг болох боломжтой тийм боломжтой зүйлийг авах нөхөөс шүү. Тэгэхээр ер нь бол хувьцаанд бол buy low high sell high буюу одоо баг дээр наваад их дээр нь зараа гэсэн тийм байдаг. Тийм болохоор тэрийг та сайн судлах хэрэгтэй юм байна. Тэгээд хинт мөнгө өгч байгаагаа сайн бодох хэрэгтэй. Тэгээд дараагийн хичээлүүдээр хинт мөнгө өгч байгаагаа бол листээр ингээд орой авчна гэсэн юм байна. Тэгээд эцэст нь юу хэлэх вэ гэхээр мөнгөө шилжүүлэхээс өмнө бас нэг анхаарах зүйлт нь юу гэхээр Warren Buffett буюу одоо Альберт одоо Warren Buffett хэлсэн нэг үг байдаг. Ерөөсөө хоёр хон дүрэн байдаг гэдэг. Нэгдүгээр нь Don't lose your money. Тэгээд дараа нь remember the first rule буюу одоо юу гэсэн үг юм Монголоор нэгдүгээрт нь битгий мөнгө алдах мөнгөө битгий алдаарай. А дараа нь хоёрдугаарт зөвлөгөө нь юу гэхээр нэгдүгээр зөвлөгөөг санаж яваарай гэж тийм. Тэгэхээр юу гэсэн үг юм бэхээр ерөөсөө л мөнгөө битгий буруу зүйлд оруулж алдаарай гэсэн санаа юм а. За энэ дээр ургуулад хэлэх юм бол та бүхэн маань бас жоохон яаж иж магадгүй юм чинь тэгэхээр одоо би ямар ч хувцас авахгүй яах юм бэ гэд бежиж болохгүй. Тэгэхээр юу гэсэн үг вэ гэхээр дараагийн хичээлүүдээр ингээд ямар хувцас яаж үнэлэмжтэй хувцас ямар үнэлгээтэй хувцас яаж авах вэ гэдэг талаар би заагаад явчихна. Тэгээд тэрэн дээр та төрөөлөөд танд өөрчлөлт таалагдаж байгаа бол энийг авъя гэсэн санаа байна нэ. Тэгэхээр энэ дээр нэг анхааруулад нэг юм хэлэхэд бол эхлээд орж байгаа хувьцааны одоо хөрөнгийн зах зээл орж байгаа хүмүүс ингээд жоохон шуналтаад ингээд нөгөө саний нөгөө хилдгээр одоо гэдгийг хямдхан хувьцаануудыг аваа. Тэгээд бас олон компаниудын хувьцааг авах гэдэг гэдэг нь 20 30 40 компани хувьцааг авчаад өө бич та ингээд хувьцааг авсаа яста гашрааж инда гэдэг шиг тийм уучлаарай. Тэгээд хувцаагаар яста өнөхө тоглож инда тийм байж болохгүй. Тэгээд ер нь бол манай одоо алтарт том багш нарын одоо ном дээрээ сарж явахт бол ер нь ихэнхдээ бол allocation буюу одоо таны одоо хөрөнгөлсөн хөрөнгөөс чинь болж одоо ингээд хитэн төгрөгийн хувцас авах уу гэдэг нэг юм байдаг. А тэгээд Монголын хувьд бол нэг та анхлан эхэлж байгаа үед бол нэгээс нэг 5 компани хувцас авахт л болоо. А тэгээд хэрвээ таны хөрөнгө ч одоо гэдэг нь 20-30 сая төгрөг болоод ийм боломжтой одоо тоглоод эхлэх юм бол нэг зааст өсрөл нэг 10-15 компани хувьцаа аваад ингээд явахгүй бол энэ чинь нөгөө intrinsic value гэдэг маань би ч одоо нөгөө day trading буюу одоо өдөр болгон тоглолтын зүйлийг та бүхэн зааг байгаа шүү дээ. 20-30 жилээр ингээд харж байгаа одоо алсын хараатай одоо хөрөнгө оруулалт хийх гэж байгаа тохиолдол бол та нэгээс нэг 5 компани хараад тэгээд тэдгээ сайн судлаад компани ямар боломжтой ер нь альт ирээдүйд хөгжилтэй мөн одоо хэрэгэл одоо байгаа захирлын ямар юм CFO буюу одоо санхүү барьсан захирлын хин гэдэг үеийн одоо тууз нь хуралдаж гин үү тэгээд өвлөг агуулга юу байна энэ тэр бүх юмыг судлаад ингээд явахаар ерөнхийдөө танд нэг алсын хараанд нэг заа эн чинь нэг ингээд надтай ингээд хамт ингээд өөжөндөө шлээд ингээд явчих тийм компани байш шүү гэдэг тийм компаниг олоод тэгээд тэндээ одоо ингээд хоста боломжийн хэрэгээр ингээд хөрөнгө оруулаад яваарэ гэсэн санаа юм байна. Тэгэхээр битгий олон компани хувцас аваараа тэгээд 1 2 3 5 компани хувцас аваад ингээд тоглоод ирэхэд та ингээд ойлгоод эхлэнэ. За ингээд энэ хичээлийг дуусгахаас өмнө бол rule of 72 буюу одоо 72-ийн одоо нэг rule гэж нэг юм байдаг. Энэ нь болохоор яад энэ талаар орж байгаа юм бэхээр энэнийг бол зайлшгүй орох суур арахгүй. Энэ нь болохоор монголчуудын хувьд маш их тохиолддог. Бид ингээд нэг юмд хийхээр их яарад идэг. Одоо нэг юмд оруулаад ингээл бүд гэдэг нь нуглаад амна гэдэг тийм. Яах нь нөгөө ганцгийн 8 гэдэг 92-оос 95 оны үед бол нэг ёстой нэг бүхтэрнэ гэдэг юм нь л чигэн ёстой байлаа. Тэр үед бол ёстой нөгөө хятадаас аваад орчлоо яваалаад ингээс хит хит бүхтрөөд 10 20-оор бүхтрээд явтан тэр чинь юу гэсэн үг биш нь 10% дахин гэдэг чинь юу вэ шүү дээ хитэн 500 мянга дахин 1500 1000%-аар ингээд бүр 2000% 3000%-аар ингээд өсч ийн гэсэн санаа шүү дээ. Тэр шиг одоо бид тийм одоо менталити буюу тийм сэтгэлгээгээр заримдаа юм таандаад ингээд жоохон гинэндээд байдаг. Тэр нь юу ихээр нэг хүн заримдаа одоо таны мөнгийг одоо 2 жилийн дотор өсгөдөг 2 болоо юу 2 сая төгрөг чинь 4 сая төгрөг болгоод ий гэдэг ч юм ингээд 10 сая төгрөг болгоод гэх юм тэр нь итгээд ингээд орох гэдэг. Тэгэхээр
санхүүгийн төвд ярихад бол заавал rule of 75 so we need to be одоо энэ 72-ын одоо дөрмийг сайн бодож явах хэрэгтэй байна. За 72-ын дөрм маань юу ямар юм байдаг вэ гэдэг талаар одоо би энэ дэлгэцэн дээр гаргая. Тэр нь болохоор машингийн таны мөнгө хэдэн жилийн дараа одоо тань 1 сая төгрөг байлаа гэхэд тэр хэдэн жилийн дараа одоо 2 сая төгрөг болох боломжтой вэ гэдэг юм уу? За хариу тань 10 сая төгрөг байх юм бол хэдэн жилийн дараа яв хэдэн хувиар бодох юм бол тань нэг бүхтэрх боломжтой вэ гэдэг талаар та бодох хэрэгтэй юм байна. За тэр нь ямар энэ дээр графикаар тайлбарлая. За жил юм жижигэн нэг юу гэдэг том юу гэдэг жил тэгэхээр одоо нөгөө өгөөжийн одоо жил төгөх өгөөж хувь тэгээд тэрийгэ 72-т хуваа гэсэн тийм нэг 72-ыг тэр өгөөжтэй хуваахад тэдний жилийн дотор таны мөнгө одоо тэг дахин өснө гэсэн 2 дахин өсч нэ гэсэн тийм том тийм том юм байдаг. За тэгэхээр хэрвээ та хэрвээ жилийн хувь нь 10% зүйлд буюу одоо та хувьцаанд ч юм уу эсвэл одоо хадгаламжтанд өгөх юм бол та 7.2 жилийн дотор дараа таны мөнгө ч юм бол 2 дахин нэмэгдэх нь. Тэгэхээр 10% хувьтай одоо юунд хүн оруулахад 7.2 жилийн дараа таны мөнгө чинь бол 2% болох нь 12-т байх юм бол та 2 жил 6 жилийн дараа болох нь 14 болох нь бол 5.1 жил ингээд ингээд явдаг байх юм тийм ээ. Тэгэхээр хараа ингээд бидний хувьд бол ингээд маш их экстримээр ярьдаг одоо бүр одоо манай одоо банкны зээлүүд чинь баг нэг цаг хадгаламж бол нэг энэ хавцаа явж байгаа нэг 12-аас 14 хавцаа явж байгаа. За нэг бонд бол урд нь бол нэг 16-аас 18 байсан. Тэгэхдээ одоо бол ингээд буугаад нэг 12-д л орж байна. За хэрвээ одоо хафит гэхлээр бодох юм бол 18-д оруулах юм бол 18 жилийн 18% гүйцэтэй байх юм бол таны 4 жилийн дотор л тад гэл одоо таны 2 сая төгрөг чинь 4 сая төгрөг болчих юм шүү дээ. Тэг ингээд явах нь тэгтэл хараа 26% байх талаараа 2.7 жил буюу өрөөс бол маш хурдан байгаа шүү дээ. Ингээд бодоод бид л бол одоо би юу хийх гээд байна гэхээр заримдаа бид маш их гинэндээд ингээд маш их эрсдэлтэй зүйлд ингээд мөнгө оруулаад ингээд алтчаад байдаг. Тэгэхээр юуг би хийх гэж байна гэхээр та зөвхөн ашгаа буюу өгөөжө бодож үндсэн мөнгө капиталаа ямар нэгэн зүйл битгий оруулаарэ. А эн чинь ямар ч юм бэ гэхээр таныг одоо тэр одоо одоо тэр эрсдэлтэй алхам хийлгэж байгаа хүмүүс маань цаад бас нэг хүмүүс байгаа шүү дээ партнерүүд маань байгаа. Тэр хүмүүс маань бол таны үндсэн капиталыг чи хараад байна тий. 2 сая төгрөгийг чи би олж авах гэдэг хараад байгаа болохоос биш. Танд одоо юу гэдгийг сард тетэн төгрөг өгч байгаа бодохгүй байгаа. Тэгтэл та дөнгөж тетэн төгрөгөө авахыг бодоод нөгөө жинхэнэ одоо хөрөнгөлүүлсэн нөгөө 2 сая төгрөгөө 5 сая төгрөгөө ингээд зүгээр хүнд ингээд өгчдөг. Тэгээд дараа нь алтчдаг. Дараа нь тэгээд бүх юм болдог тий. Тэгэхээр тийм юм битгий бодороо. За ингээд энэ зөвлөгөөгөө бодоод хэрвээ танд одоо найз юм уу нөхөд юм уу бас нэг ямар нэг одоо сүлжээний бизнес юм уу иний тэр юм хүмүүс санд санал болгоод тэдэн жилийн дараа тэдэн төгрөгийг чинь тгээ өсгөдөг 6 сарын дараа та тэдэн төгрөгтэй болно гэх юм бол тэр нь шууд та тооцоолоод хоёр тэр чинь өсө. За тэгээд тэгэхээр тийм санал тавих юм бол та шууд 72-ын дөрмийг бодоод эн чин эрсдэлтэй 8 байна уу эрсдэлгүй 8 байна уу гэдгийг бол шууд ойлгох чинь гэсэн санаа юм аа. За ингээд үнэлээ хувьцааны үнэлгээ болно үнэлэмжийг ойлголоо та 50 төгрөгийн хувьцааг 100 төгрөгийн хувьцааг одоо 50 төгрөгийн худалдаж авдаг чадалтай болоорой. А дээрэс нь нэг олон хувьцаа авах гэдэг тэр алдаа битгий гаргаарай. Тэгээд мөнгөө шилжүүлэхээс өмнө танд бол хожих боломж байдаг шүү. А хэрэг мөнгө шилжүүлсэний дараа бол таны боломжууд бол ингээд багасаар явчихна. Хариу зөв зүйлд орсон бол хожилчна гэдээ явна. Тийм болохоор та тэрийг сайн бодож аваарай. Тэгээд Warren Buffett-ийг сайн санаж аваарай. Тэгээд ирээдүйдээ ихтгэлтэй, хоригдлолтой ингэж яваарай. Тэгээд энэ удаагийн хичээл ингээд өндөрлөе. Хэрэг танд ямар нэг асуулт байгаа бол коммент үлдээгээрэй. А мөн бас миний видеог шеэрлээд өгөөрэй. За ингээд та бүхэндээ баярлалаа. Ahí está.